Бидний ерөөсөө л нэг маш энгийн зүйлийг бодож байгаа. Тэр нь болохоор ер нь ямар тохиолдолд хувьцааны үн бодиттой тогтд юм бэ? Бодиттой тогтоох хэрэгтэй. За хувьцааны үнийг бодиттой тогтоохын тулд зах зээлд их мэдээлэл маш чухал. Тэгэхээр мэдээллийг тогтмол аль болох илүү одоо олон талаас нь шинжилсэн байдлаар ганцхан компани өөрийнхөө үнцгийг ярих биш. Зах зээлд оролцогч одоо мэргэжлийн одоо зах зээлд оролцогч аналист тий юу гэдэг энэ бүх юмнууд нь одоо оролцож компани гүйцэтгэлийг бүгдээрээ дүгнээд урт хугацааны үндсэн одоо перспект өсөлтийн боломжуудыг нь ярилцаад ингээд зах зээл нэг ойлголттой болсны дараа үн тогтох нь хамгийн одоо зөв тогтолцоо тий. Тэгээ энэ тогтолцоо Монголд одоогийн байдлаар бол сайжрах хэрэгтэй харагдаад байгаа. Тэгэхээр хин нэгэн сайжрахыг хүлээхгүйгээр бид нар өөрсдөө яг одоо улирал болгон компанийнхаа яг одоо гүйцэтгэлийн үзүүлэлтүүдийг бүгдийг ингээд зарлаад за тэгээд эрийг аналистуудтай ярилцаад за ингээд нэг дүгнэлтэнд хүрээд ингээд байнга ингэж ажиллана гэсэн тийм л юу төлөвлөлт байгаа. Тэгээд тэр нь одоо Монголын хөрөнгөний зах зээл дээр байгаа бусад компаниудаас ялгарх хамгийн гол онцлог болох болов уу гэж бодож байна. Тэгэхээр тэр бол мэдээллийн нээлттэй байдал зах зээл хөрөнгө оруулагч талтайгаа их ойрхон ажилладаг. За тэгээд жижиг хувьцаа эзэмшигчдийн одоо дуу хоолойг сайн сонсдог. Тэ ер нь бүх хувьцаа эзэмшигчдийн дуу хоолойг сайн сонсдог ийм жишгийг тогтоох нь их чухал болов гэж бодож байна. Тэгээд манай бас удирдах зөвлөлд байгаа удирдах зөвлөлийн дарга болон удирдах зөвлөлийн гишүүд маань өмнө нь одоо Mongolian Mining Corporation буюу Монголоос гарч ирсэн хамгийн том IPO олон улсын зах зээлээр гарч ирсэн IPO-г бас яг ажиллаад зах зээлээр амжилттай гаргаж ирсэн. Тэгэхээр энэ олон улсын хөрөнгөний зах зээл дээр компани одоо яаж мэдээлэл хөрөнгө оруулагчтай өгөх хэрэгтэй байд юм бэ? Ямар давтамжтай өгөх хэрэгтэй байд юм? Энэ бүх зүйлсүүдийг бол өмнө нь одоо туулж хэрэгжүүлж явж байсан учраас одоо энэ компани дээр бол энийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ зах зээл дараагийн шатнд гарах хэрэгтэй гэж бас харагдаа. Хөрөнгөний зах зээлийг тийм.